Сайн байцгаана уу эрхэм үнэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс хамтран явуулж буй Монголын түүх цуврал нэвтрүүлэг маань эхлэж байна. Монголын түүх цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Монголын Их Юань улс. Танилцуулъя. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн эрдэмшлэгээний тэргүүлэх ажилтан доктор Монголын. Монгол Улсын шинжлэх ухааны академийн филзикологийн хүрээлэнгийн эрдэмшлэгээний тэргүүлэх ажилтан Батхан. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн ахлах эрдэмшлэгээний ажилтан докторант Батбаяр. Тэгэхээр өнөөдөр бид нэр Монгол Улсын түүхэнд томоохон байр суурь эзлэх Монголын Их Юань улс гэж тийм ээ Монголын түүхийн нэгэн томоохон үеийг төлөөлөх Их Юань улсын тухай, Их Юань улсын соёл, өсөг өчгийн соёлын тухай ярилцъя гэж та бүхнийг өрсөн юм аа. Тэгэхээр ер нь энэ Юань гүрэн, Юань улс Юааны түүхийн тухай эхэлж ярихын тулд бол Юааны түүхийн судалгааны тухай бас бонсгоогоос эхэлж асууя гэж бодож байна. Ер нь энэ судалгааны төвшин маань ямар шуухан байр байдалтай байгаа юм? Одоо ер нь ямар байдалтай явж байна гэдэг талаар. За Юааны улс бол та бүхнээ мэдэж байхаар Чингис хааны ач ховлын үед байгуулагдсан. Дэлхийн эзэнт гүрнээ хамгийн оргил үе хүдэн Монголын Юааны улсын тухай судалгаа бол явагдаад олон 10 жилийн түүхтэй болж байна. Юааны улсын олонхын сурвалж бичгүүд нь бол хэтэд хэл дээр байдаг. Энэ тухай сүүлийн үед бол олон улсын эрдэмтэн, Америкийн эрдэмтэн, Явханы эрдэмтэн, Англи, Орос тэгээд сүүл нь манай Монгол улсын эрдэмтэн бүгд найрамдах хэтэд ард улсгээд Юааны улсыг бол олон талаас нь судалж байгаа. Сая би хэлсэн Юааны улс бол Монголын эзэнт гүрний оргил үе байсан. Ховлын Сэжин хаан бол 1260 онд Шандуу хотод бол Их Монгол улсын 5 дахь хаан болсууснаа дараа одоогийн Өвөр Монголын Шилийн гол аймгийн Шулан хог хушууны нутагд байгаа Шандын тойр нь бол ингэснийхэн дараа бол 1271 онд бол бүх хэтийг эзлэх болцоотой болсон үедээ бол улсын нэрэн бол Их Юань улс гэж Дай Юань улс гэж Юань гэд нэрлсэн. Энэ тухай өөрөө бас тусгай зарлиг буулгасан байдаг. Энэ Юань гэдэг нэр яагаад ирвэ гэдэг зэрэг Хэтийн энэ дээр үеийн философийн хамаатай, журхан хамаатай журхайт ном гэж байдаг. Гятаран ийжин гэж хэлж байгаа. Журхайт ном дээр томоох дөрвөн том бүтээлийн нэг л дээ. Сунгадаг бүтээлийн нэг. Үүн дээр бол Чэн Юань гэсэн үг бол тэнгэр хамгийн их гэсэн санаатай үг юм бэлээ. Тэгээд түүнээс би журхайт номын энэ тэнгэр ихтэй үлгэрлжвэл улсын нэрэн бол Юань гэж Дай Юань Их Юань улс гэд нэрлэж байгаа олонхын сурвалж бичиг хөшөөд урсгалын бичгээр бол. Тэгвэл Юань гэдэг үг нь бол ерөөсөө ихлэг гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл яхан шууд чиглэл тэнгэр мэт их утгаа гэсэн дагуу гэсэн Нөгөө Гуйканы тамган дотор бас далай их гэсэн утга бас агуулгдж байгаа тийм ээ. Тийм. За тэгээ Юань улс энэ тухай бас эргээд энэ Тогтмөр хааны үед 1320 хэдэн онд баталсан ертөнцийг засах их хуйлт бичиг гэсэн хууль цаажийн бичиг байгаа. Монголчуудын Юань улсын үед баталсан хууль цаажийн бичиг. Энэ дээр нь тодорхой заасан. Юань гэх нэр бол ерөөсөө л их гэсэн утгатай. Гэхдээ энэ их нь ердийн ихтэй бол таарахгүй. Тэнгэрийн ихтэй үлгэрсэн учраас монголчууд ухаан тэнгэрийн доорхыг тэр аяар нь жахрын эзэмд нь нэгдэн жахрын гэсэн санаатай тэнгэр мэт хүчтэй мөнгө гэсэн санааг давхар шингээж агуулж өгсөн юм билээ. Монгол одоо ер нь энэ Юаны судалгааны байдал ямар шүүхэн байна?
Манайхан бол одоо энэ айл эрт Юань улсын түүх хэвэл одоо богтанд Монгол улсаас улсын үеэс эхлээ судалсан. Жишээлбэл одоо Юань улсын судар гэж гэтэд хэлээр Юань улсын үед бичигдсэн одоо Монголын түүхийн холбоотой чухал сурвалж байгаа. Нийтдээ 210 байт. Энийг бол бүрэн ихээр богтанд Монгол улсын үед одоо харчны одоо дэмчигд орж буюу Чэ Дандагийн орчуулгаар бүрэн орчуулга нь одоо номын сангад байдаг. Тэрийг одоо энэ Хувлаа хааны мэндэлсний 800 жилийн фото ихээр нь одоо хөвлөн нийтэлж олон нийтийн бүртэл болгосон. Үүнээс гадна шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн гар бичмлийн сангад бол Юань улсын үед жохоогдсон. Хувлаа хааны үеэс жохоогдоод Юань улсын шийдвэл гүрэн хааны үед одоо албан ёсоор хөвлөгдсөн. Одоо Юань улсын богдын засагт их хуйль чаажийн бичиг гэж довчлоод одоо Юань улсын хуйль чаажийн бичиг гэдэг томоохон одоо Жерэн бот номыг бол одоо Алтан баган гэдэг хүн бас эртний гэтэд хэлээс нь Монгол хэрлэлд орчуулад одоо хөрвүүлт орчуулсан одоо тийм орчуудын гар бичмэл одоохон бас Монгол улсын одоо түүхийн хүрээлэнгийн гар бичмэлийн фондод байгаа. Үүнээс эхлээд одоо үе үеийн одоо манайхны эрдэмтэн судлаач бол Юань улсын түүхийг судалж ирсэн одоо та бүхний мэдж байгаа амар гуайн довт түүх байхаа. Хамгийн анх одоо Юань улс болон Хувлаа хааны тухай бол маш одоо их сонирхолтой зөв гаргалгаа хийсэн. Одоо Хувлаа хаан яагаад одоо улсын нийслэл Бээжинд байгуулах болсон энэ тухай бол одоо амар гуайн гаргалгаа бол өөрөөр хэлбэл гэтэд шиг том гүрний эзэмдэн жахахын төлөө бол өөрийнхөө одоо улсын өмнө хязгаарт нийслэл байгуулсан явдал Монголын эх оронд бол ямар ч одоо аюул нүүрлэхгүй юм одоо цаашаа улс төрийн бодлого байсан юм а гэх мэт одоо нарийн гаргалгаа хийсэн байна. За тэгээд далайгаа иш насагт өрж байгаа гэх тийм ээ. Одоо ч гэсэн бас олон залуучууд бас судалж байгаа. Тэгэхээр Тунбаатар багаас бас тодруулъя. Ер нь энэ Юаны түүхийг бичсэн монгол сурвалжууд бас нэлээд олон бий. Тийм ээ, асрагч нэрт одоо алтан давчаас эхлээд энэ сурвалжуудын одоо судалгаа энэ сурвалжуудад ас гадна Юаны түүхийг судлах нэг гол их сурвалж бол дөрвөлжин бичгийн сурвалжууд байгаа. Тийм ээ. Тэгэхээр та энэ дөрвөлжин бичгийг бол анх Юань улсын үед Хувлаа хааны зарилгаар одоо зохиосон дөрвөлжин бичгийн одоо сурвалж бичгийг дөрвөлжин бичгийн өсөг хүчгийн онцлогийн тухай таваас ярьж өгөө. Энэ Монголын их Юань улсын үед бол нэг бичиг үсгийн онцгой түүхэн сонин эргэлт үзэгдэл болсон гэж хэлж болно доо. Энэ бол 1260-аад оны үед Хувлаа хааны санаачлагаар төвдийн Павлам Лодой Жилцэнгийн зохиосон дөрвөлжин үсэг байгаа. Энэ дөрвөлжин үсэг бол дэлхийн бичиг үсгийн түүхэнд Монголын дөрвөлжин үсэг гэж алдаршсан. Лодой Жилцэн бол бас санамсаргүй биш. Түүний дээдс нь Монголын их хаадын дэргэд бас байсан тийм ээ. Тийм. Тэр Павлам Лодой Жилцэн гэдэг эрдэмтэй ховрог хүн бол их баг хүүхэд цагтаа Чагнаад орж гэж үеийнхэн одоо нэг цөөхөн ах хүүхэдтэй хамт тэр алдарт сувшид зохиолыг үтсэн сажуундад гунгажилсан одоо Монголын дээд хаадсын годон ноён гэж ярьдаг тэр хүн бол тийм энэ өмнөд Монгол залж ирээд тэгээд тэр сажуундад гунгажилсангаар бол Монгол үсгийн дөрмийн анхны одоо хэлзүүн бичиг зохиолгосон. Тэр уламжлалыг дагсан шиг байна. Хувлаа хаан бол тэр олон хэл бичгтэй том улс үндэстэнгүүдийг эрхшихтэй бол нэгдсэн нэг бичиг үсгтэй болъё гэдэг саналаар тэр Монголд удаан жил суурьсан монгол хэл төвд хэл бичиг хятад хэл бичиг төсөөлөх болсон тийм эрдэмтэй хүнээр тэр олон улсын бичгийг зохиолгосон байна. Тэр дөрвөлжин үсгийг бол одоо айл эртний их алдартай эрдэмтэнгүүд удаан жил судалсан. Өрн дахинд бол 200-300 жилийн өр үзэж байна. Тэрний хамгийн одоо монгол хэл бичгийн гарамга судлаач нарын нэг алдарт эрдэмтэн Владимир Цовгоо бол Монголын олон улсын үсэг бичиг гэж дөрвөлжин үсгийг албан ёсоор нэрлсэн маягтай байгаа шүү дээ. Тэгээ ерөөсөө тэр бол тэр их Юань улсын эзэмшлийн хэмжээнд дөрвөлжин үсгээр бол монгол хэлээр, төвд хэлээр, хятад хэлээр, түрэг уйгур хэлээр энэ аль олон хэлээр үгээ тэмдэглэж болох тийм нэгдсэн их гүрний. Тий, тэгэхээр дөрвөлжин бичгийг бол их сонирхолтой байдаг байхгүй. Одоо
Японоос магадгүй Евразийн одоо энэ уудам тал нутгийг өнгөртөл бараг оршиж байсан бүх газар нутагт бол яг дөрвөлжин үсгийн тамга тэмдгийг хэрэгжилж байсан тийм ээ. Дөрвөлжин үсгийг одоо ашиглаж байсан гэдэг бол яг энэ. Одоо жишээлбэл хамгийн сүүлд Кримийн хаан тулс ихэд зарлиг одоо тэр бүх зүйл дээрээ бол дөрвөлжин үсгийн тамга тийм ээ. Тэр өөрийнхөө үгийг татар үгийг дөрвөлжин үсгээр одоо бичиж. Тэр ер нь нэг их хүчирхэг улс гүрний юм уу хүчирхэг улс үндэстний соёлын улс төрийн том нөлөөг тусгасан бичиг үсэг бол удаан жил оршин тогтнодог шиг байна. Тийм учраас одоо өрн дахинд бол тэр латин грек хэл нь одоо ноёлоод байх шиг дорн дахинд бол энтхэг хятадын том хэлнүүдийн зэрэгцээ бараг монгол хэл нэг 1000 жилийн тийм ноёлог үүрэгтэй хэл бичиг байсан гэж болно. Тийм учраас монгол бичиг ялангуяа дөрвөлжин үсэг бол их нөлөөтэй энэ Евразийн их газар хорой тэр усан зам нээгдээгүй юм бүх улс үндэстнүүд бол мэддэг. Нэлээд хожуу уртал монгол бичиг, монгол хэл зарим газар бол дөрвөлжин үсгийг шигсэн сураад байсан. Тэргээр одоо тамга тэмдэг зарлиг их одоо соёлын үнэтэй хөшөө дурсгалын юм бүтээдэг нэг уламжил байсан шиг байна. Гэрээ тийм ээ. Тий. Тэгэхээр сая Атганбаатаргүй хайсан дөрвөлжин үсгийн соёл бол Ховлын хаан буюу Юань улсын үед зохиогдсон соёлоос гадна энэ үсгээр тэмдэглэгдсэн олон зүйл бол хөшөө чулууны бичиг олон зүйлүүд бол Монголын түүхийг судлах, Монголын Юань улсын түүхийг судлах тийм ээ. Хад чулууны бичиг байна. Олон зүйл бол хаадын зарлиг энэ бол байна. Удаагийн нэг зүйл бол өнөөдөр болтол бичиг үсгийн дурсгалд тулгуурлаж Монголын Юань улсын түүхийг судалж. Харин археологийн дурсгал буюу биет дурсгалуудад тулгуурлаж Монголын Юань улсын үеийн түүхийг судлах энэ ажил бол бас нэлээд эртнээс хийгдсэн. Харин сүүлийн үед манай судлаач Батбаяр Монгол Улсын их сургуулийн багш нар хамтарч одоо сүүлийн 20 жил хар хорин хотын батлаг судалгаа хийж байгаа. Одоо энэ хар хорин ер нь Юань улсын үед ямар байдалтай байсан бэ тийм ээ. За тэгэхээр Юань гүрний үеийн одоо хот байгуулалт за түүний онцлогийг одоо судлахад зайлшгүй судлах нь бол зайлшгүй хар хором хоттой бол холбогддог. За Монголын эзэнт гүрний нийслэл хар хором хотын төр нь одоогийн Өвөр хангай аймгийн хар хорин сумын нутагт за Эрдэнэзүү хэдийн яг ард за Орхон голын хөвөн дээр за Улаанбаатараас 370 орчим километрт бол оршдог. За энэ хар хором хотын төөрийг бол анх судлах ажил бол 17-оос 18 дугаар зууны үеэс бол ихтэй. За түүхэн газар зүйн судалгааг бол анхлан одоо хийж өрний эрдэмтэн судлаачид хийж ирсэн байдаг. За археологийн одоо судалгаа бол үндсэндээ 19 дугаар зууны сүүл 20 дугаар зууны ихээр ихсэн гэж хэлж болно. За энэ хот нь бол одоо эргэн тойрон одоо шорон хэрэмтэй. За дотроо бол баруун зүүн за хойд өмнө зүгийг чиглэсэн юм их гудмууд бол хотыг бол дөрвөн хэсэгт бол хуваадаг. За тэгээд хотын ор төөрийг бол судлах яг малтан шинжилгээ ажил бол 1933-аас 34 онд бол Оросын эрдэмтэн Бүкэнийг бол эхлүүлсэн гэж үздэг байгаа. За сүүлийн үеийн судалгаагаар бол одоо энэ хар хором хотын төөрийг археологийн талаас нь судалж үзснээр хар хором бол одоо зөвхөн Юань гүрний одоо өөрийнхөө нийслэлийн байр суурийг бол Юань гүрний үед бол хэдийгээр алдсан ч гэсэн тухайн уугуул Монгол нутагт бол улс төрийн төв нь бол яг ингэж оройлох, тэргүүлэх одоо гүүрэг бол гүйцэтгэж байсан байна гэдэг нь бол археологийн судалгаагаар бол тогтоож байгаа. За энэ дотроо бол одоо яг тодорхой нэг байгууламжийн талаар бол онцолж хэлмээр байна. За тэр нь бол одоо энэ
хотын баруун өмнө талын хэсэгт оршдог. За эргэн тойрон ийм шорон хэрмээр хүрээлэгдсэн ийм барилгын зохицлуур дурсгал байгаа. За энэ дурсгалыг бол анханасаа хотын одоо бусад хэсгүүдээс за онцгой тэгээ овор хэмжээний хувьд бол их томоохон оршдог учраас анханасаа бол эрдэмтэн судлаачдын анхаарлыг гойд их татсан байгаа. Тэгээд анханасаа бол ерөнхийдөө ордон байж магадгүй Монгол хаадын орд өргөө одоо засаг заргааны төв байсан байж магадгүй гэдэг үүднээс нь онцгойлон сонирхож байсан байна. Тэгэхээр ягууч тэгсэн тийм ээ. Ер нь бол 64 багт их орд байна гэж. Энэ барилгын зохицолборын талаар бол одоо сүүлийн үеийн одоо шинжлэх ухааны сүүлийн үеийн арга зүйн дагуу нотлох судалгаа хийсэн үр дүнд одоо энэ барилгын үүрэг зориулалт нь бол өөрчлөгдсөн таамаглал бол бүрэн өөрчлөгдсөн гэж хэлж болно. За анх бол 1933-аас 37 онд энэ хар хормотын баруун урд талд тусгай хэрмээр хүрээлэгдсэн эргэн тойр одоо 5-аас 6 юм барилгатай голдоо нэг юм овгортой ийм барилгын зохицлуур байгаа. Шорон доовол гэсэн үг л дээ. Тэгээ энэ барилгыг бол анх 33-34 он дээр Орсын эрдэмтэн Бүкенич бол анхны малтлагыг хийгээд за энэ бол одоо хааны ордон гэхээсээ илүүтэй одоо буддын шашны сүм хожуу үеийн 16-17 дугаар зууны үеийн одоо буддын шашны сүм байж магадгүй байна гэдгийг бол таамаглалыг гаргаж тавьсан юм байна. За ингээд 1948-аас 49 онд бол Монгол зөвлөлтийн түүх соёлын хамтарсан экспедиц за эрдэмтэн Орсын эрдэмтэн Киселёв Монголын эрдэмтэн Перле нарын удирдсан энэ шинжилгээний анги уг барилгын одоо гол барилгын 3-ны 1 орчим хэсгийг нь бол малтан шинжилсэн. За тэгээ энэ дээрээс бол одоо тэр барилга байшингийн дээвэр нурууг тулж байсан одоо нүсэр том барилгын багны суурь чулуунууд за тэр барилгын чимэглэл олон янзын чимэглэл за тэгээ бурхны шашны холдвортой олдвор хэрэглэгдэхүүн бол ариун ихээр бол их олруулж илрүүлсэн байдаг. За ингээд шинжилгээнийхээ судалгааныхаа энэ 3-1 орчим малтлага хийснийхээ энэ үндсэн дээр тулгуурлаад энэ барилга нь бол одоо Монголын Чингис хааны хүү Өгөөдөө хааны үндэслэн байгуулсан. За Монголын их хаадын Түмэн амгаланд ордон байна гэж ингэж бол тогтоосон юм байна. За тэр нь бол одоо юун дээр үндэслэж өгөхөөр сурвалжийн мэдээ за рубрук зэрэг энэ тухайн үеийн Монголын эзэнт гүрэнд зочлж байсан өрнийн одоо жүүлчдийн тэмдэглэлд бичснээр хар хормотыг тодорхой дүрсэлж бичсэн тэр сурвалжийн мэдээ за мөн түүнчлэн энэ барилгын овор хинжээ тэндээс гарч байгаа энэ барилгын зохион байгуулалт чимэглэл зэрэг дээрийг үндэслээд за хааны ордон гэж ингэ тогтоосон. За ингэхдээ бол энэ хааны ордныг бол одоо 3 цаг үед бол холбогдож ээжээ. За эхний үед нь бол одоо энэ ордныг байгуулахаасаа өмнөх үед Чингис хаанаас өмнө бол энд барилгын суурь байж за тэр барилгыг бол ингэж арчиж цэвэрсний дараагаар ордноо байгуулж за тэгээд дараа нь энэ ингээд эртний үеийн за тэгээд 13-аас 14 дугаар зууны үед Монгол хаадын орд өргөө энд барилж байсан байна. Тэгээд орд өргөөг байгуулсан энэ үе. За тэгээд орд өргөө хар хормоор мөкснөөс хойш бол 16-аас 17 дугаар зууны үеэс бол энэ буддын шашны үе Эрдэнэ зүйн хэдтэй холбогдохын үе давхрууд байна гэж ингээд тогтоосон юм байна. За ингээд бол 2000 оноос 2006 оны хооронд бол Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн Монгол Улсын их сургууль за тэгээд Германы археологийн хүрээлэн бол хамтарсан эрдэмтэн одоо доктор профессор Баяр Германы археологийн хүрээлэнгийн судлаач доктор профессор Хютл нарын одоо удирдсан хар хором шинжилгээний анги бүрэн хэмжээгээр энэ барилгыг бол яг гол барилгын бүрэн хэмжээгээр малтаж гаргасан. За ингэхэд бол одоо энэ барилгыг бол тусгай одоо шорон юмд тавцсан дээр одоо 3 м орчим өндөртөө за 65-ыг арцхан 45 м орчмын шорон тавцсан байгуулад тэгээд дээрээ ингэж барилга байгуулсан.
За тэгээд энэ барилга нь бол одоо онцгийн хувьд бол нэг л үед хамаарах юм байна гэдгийг нь бол яг энэ сүүлийн нэг л 13-аас 14-р зууны үед одоо яг Юань гүрний үед одоо за энэ их сонирхолтой. Тэгэхээр өөрөөр хэлбэл Юаны судалгаанд Юаны их сурвалжууд, Юаны бичиг үсгийн соёл, Юаны археологийн соёл яг энэ соёлын тухай бас дараа нь дэлгэрүүлж ярина. Тэгэхээр ийм 3 зүйл дээр тулгуурлаж бид нэр энэ Монголын Юань улсын түүхийг наривчлж судлах хэрэгтэй байна. Тэгэхээр Пунсаггүйгаас одоо асууя. Бид нар Юань улсыг ярихад бол мэдээж Монголын их эзэнт гүрний дараагийн ертөнцийг ярина. Монголын их эзэнт гүрэн бол Чингис хааны байгуулсан 4 их хааны бодлого. 4 их хааны бодлого маш одоо эдрэтэй, төвөгтэй, бас өргөн цар хүрээтэй олон одоо нөхцөл байдал уялдсан ийм байдалд үүссний дараа Мөнх хааныг нас барсны дараа бол хувилаа энэ Юань гүрнийг байгуулах өгсгөрийг тавьсан. Хувилаа бол өөрийн төрсөн дүү ариг бүхтэйгэн бол зөрчилдөж эхэлсэн. Гэтэл за энэ зөрчил бол мэдээж одоо олонтоо яригдсан учраас бид нар бол бас энэ удаа бол нуршихгүй. Гэхдээ Хувилаа хааны тухай бол ярихгүй ажиллахгүй. Хувилааг бол одоо Пунсаггүй сайн мэдж байгаа өвөг эцэг Чингис хааны байгуулсан их эзэнт гүрнээс ч том эзэнт гүрэнг одоо байгуулсан. Гэвч өвөг эцгийн одоо их сүрэнд дарагдаж Хувилаа өдийг үржээ гэж одоо Отоохи Мацуугаа хэлсэн байдаг. Тэгэхээр Хувилаа хааны тухай бас хэдүүлээ ярилцъя гэж бодож байна. Хувилаа хааны тухай бол одоо манайхны түүхчтэй зэрэг гадна дотны эрдэмтэн олон үнэлгээ байгаа л да. Ерөнхийдөө Хувилаа хааныг нааштай том хаан байжээ гэж. Жишээлээ хэлэхэд одоо Лувсан данжны алтан товчид нэг сонирхолтой өгүүлбэр байгаа. 17 дугаар зуунд. Тэр хэлж байгаа юм. За Хувилаа хаан энэ ховрог шашинтныг албад татвараар чөлөөлөөд хос ёсыг дэлгэрүүлээд Чингис хааны үндэслэн байгуулсан Их Монгол улсыг Батад хаан бэхжүүлснээр хорвоо дэрхийн жигтэн бүхэнд Сэжин хаан хэмээн алдаршваа гэж. Энэ бол одоо 17 дугаар зууны үеийн ерөнхий дүгнэлтэлтэй Хувилаа хааныг Сэжин хаан гэж алдарсан шалтгааныг дээр одоо өвөг эцэг Чингис хааныхан үндэслэн байгуулсан Их Монгол улсыг бол одоо Батад хаан бэхжүүлж бас цаашаа нутгаанд хэлсэн. Одоо Отгонбаатар бас санаж байгаа бох. Нөгөө 2016 онд байхаа бид нар Хувилаа хааны 815 тэмдэглэхэд одоо бас нийгэмд бөөл юм боллоо шүү дээ. Та нар одоо Хятад урвсан хааны ойг тэмдэглэх гэж байна гэдэг. Гэтэл тэр үед бол ярьж байсан. Ер нь өндөргийн Хувилаа хоёрыг муулдаг ард түмэн бол Монгол юм байна. Тийм ээ? Сөрөг хардаг. Өөрөөр хэлбэл намтар төвгийн нарийн хардаг. Гэтэл тэр үед тухайн үеийн төр засагт ингэж ойлгуулж олон үйл ажиллагаа явуулсны дараа бол ойг тэмдэглэх том ажил өрнөсөн. Гуралж хийсэн, олон ажил хийсэн. Харин Монголын төр бол тэгэхэд Хувилаа хаан нэг ойг тэмдэглэхдээ Хувилаа Сэцэн хааны ойг тэмдэглэнэ гэж тийм ээ. Тэгэхээр тэр бас учиртай юм байна л да. Монголчууд нэг хаандаа одоо чол өгөх гээд бол тэр нь чаатах олон давхар санаа боддгийм байна. Тэгээ Хувилаа хааны тухайд гадна дотны эрдэмтнээ олон үнэлгээ байгаа. Ер нь одоо сүүлдээ Хувилаа хааныг бол ер нь одоо Монголын эзэнт гүрний оргил үеийн хаан одооны одоо дэлхийн ертөнцийн тэр Чингис хаан бол одоо орчин үеийн дэлхийг үндэслэж хийж байгаа, ертөнцийг үндэслэж хийж байгаа. Тэр агуу бодлогыг бол одоо жалгамжил цогжуулсан. Энэ талаар эхлээд бол Гятууд бас одоо Хувилаа хааныг уучлахын таагүй Монголын ноёрхол одоо Гятийг нэг 100 гаруй жил ноёрхтой одоо эдийн засгийн нураасан соёл шинжлэх ухааныг хоцруулсан гэх мэт ярьдаг. Харин сүүлийн үед бол Хятадын эрдэмтэн шал өөрөөр нүлж байгаа. Юу гэж байгаа юм? Өөрөөр хэлбэл Хувилаа хаан бол Гятийн ер нь одоо хөгжлийн үндэс суурийг тавьсан. Юань улсын үед бол Гятийн эдийн засаг одоо дээд хэмжээгээр хөгжсөн, соёл шинжлэх ухаан дээд хэмжээгээр хөгжсөн гэдэг зүгээр ганц хоёр жишээд орчихъя. Жишээд бол хүн бүхэн мэддэг одоо Дэнгшофин гэдэг нэг одоо 20 дугаар зууны Гятийн нэг агуу их шинжилгээ өөрчлөгч гэж байгаа. Дэнгшофингийн болсон үжил санааг Гятийн дээд сургуулиудад ордгийн байд нэг хичээл. Тэрэн дээр Дэнгшофины үжил санаа гэж хэдийн юм ярьдаг. Нэг нь бол Дэнгшофин одоо нээлттэй бодлого гэж бол одоо чөлөөт худалдааны бүс гаргасан гэдэг. За тэгээд Хувилаа хаан байгуулсан биш. Тэгсэн тэр нь бол яг нарийн дээр ингээд судлаад үзсэн чинь Хувилаа хааны үед Гятийн одоо тэр Гуанчжуугаас аваад Шанхай хөр тэр 7 чөлөөт худалдааны бүс нутгийг бол байгуулсан.
Дэн Шаопинг бол 5-ыг байгуулаад сүүлд нь харамсаад дахиж Шанхайг бол улдааны чөлөөт бус нутаг болсон. Тэгэхээр үзэгчд минь одоо их хятадын шинжилгээг эхлүүлсэн Дэн Шаопингийн 5 одоо чөлөөт боомтын 7-ыг нь бол Ховлын хаан байгуулжээ гэж. 5 биш одоо Дэн Шаопинг бол тэр Ховлын хаан 7-ыг байгуулсан, Дэн Шаопинг 5-ыг байгуулсан, сүүлдээ Ховлыг дурахаас одоо шүтэн бишрээс аргуул сүүлдээ Шанхайг бас улдааны чөлөөт бус нутаг болсон. За бас нэг Дэн Шаопингийн үжил санаанд нэг агуу үжил санаа байдаг гэдэг нь нэг улс хоёр систем гэсэн нэг агуу гэж байгаа шүү. Энийг агуу гэж байгаа. Одоо бол явж байгаа. Гэтэл энэ үеийг Ховлын хааны үед 13 дугаар зуунд нэгэнтээ дэлхийн хүн төрөлхтний улс төрийн системд Ховлын хаан хэрэгжүүлсэн байхгүй юу? Жишээлбэл одоо төвдийг байна, солонгосыг байна. Бүр яг одоо тэр улс нь үл чи ерөнхийдөө миний улсад хараад улс юм уу төвшин улс гэж байгаа тийм үү? Гэхдээ тэр улс бол өөрийнхөө бодлогоор нэг айлэр одоо Хонконгийн авсан биш, Макаваг авсан биш, айлэр Ховлын хаан дуршаад иймэрхүү байдлаар нэгдсэн улсын доор бас хоёр систем байж болдгийм гэж тогтоосон байхгүй. Гэх мэт жишээг дурдвал их олон байгаа. Ер нь Ховлын хааны үед. Одоо Юань улсын үед тэр шинжлэх ухаан бол маш дээд тэмдэгээр хөгжсөн. Одоо одон орны судал болоод тэр зам хайрлчаа. Одон орн гэхэд Юань улсын үед 17 тийм биш 27 тийм одон орны судалгааны төв байсан. Одоо Шандад нэг байсан, хар хорим хавчаа бас нэг байсан гэж. Тэгээ ер нь одоо өнөөдөр гажийн бөмбөрчийг нарын тойроо эрхнийг хугацаагүй 365 хоног дээр нь 25 секундээр зөрүүл тооцсон юм байна. Юань улсын үе. Одоогийн цаг тоололттой шүү дээ. Тэгээд бол одоо хүлэн зөвшөөрхийн байхын аргагүй чинь одоогоо 600 жилийн өмнө тийм нарийнч. Өөрөөр хэлбэл дэлхийн шинжлэх ухааны тийм ээ. Тэгтэл бас бичиг үсгийн та түрүүнд хэлсэн одоо Тунбаатар гон ярьсан. Одоо зарим хүмүүс ингэдэг энэ бол танин мэдхгүй ойлголт. За Ховлын хаан дөрвөлжин үсэг зохиосон ямар шалтгаантай юм бэ? Нэгдүгээрт сонин таамагнууд хэлдэг юм л да. За энэ Ховлын хаан чинь их хятадын дотор суугаад өөрийн одоо нөгөө Монгол бичгийг их хятадуудад одоо сургахгүй. Их хятадын бичиг хан зөв бичиг үсгийг нөгөө Монгол нүүдэлчин үндсэн сургахгүйгээд энэ хоёроос өөр төвд бичгээр суурилсан одоо энэ бичиг үсгийг зохиогоод төрийн бичиг болгосон юм а гэсэн нэг тийм таамаг явна. Тийм ээ? Янз бүрийн юм таамаг. Гэтэл бол энэ дөрвөлжин үсгийн тухай бас та дөрвөлжин үсг ер нь энэ хичнээн үсгтэй бас ямар онцлогтой ийм үсэг бичгийн тухай тэр Ховлын хааны үед мандаж гарсан дөрвөлжин үсэг бол бас нилээд чухал бичгээ. Яагаад гэвэл тэр чинь олон хэлтэй олон ард түмэн том улсууд байсан учраас тэр бүгдийг бэлэн байсан аль нэг улсын үсгээр явуулахад их төвөгтэй байсан шиг байна. Нэгдүгээр. Энэ нэг авсан. Хоёрдугаарт болвол тэр авто язгуурын хэл, энтхэг Европ язгуурын хэл, хятад төвд язгуурын хэл бүгдийг тэмдэглэж чадах нэг үсэг хэрэгтэй байжээ. Тийм учраас тусгай үсэг зохиолгож. Тэгэхдээ төв үсгийг Погулам бол Ховлын хааны зарлиг зөвлөмжөөр л авсан баха гэмээр шиг байна. Ягаад гэвэл өөрийнхөө үсгийг жаахан дөрвөлжилж зарим үсгийн хэлбэрийг засаад ер нь төв үсэг бол угаасаа дөрвөлжин тийм суур сайтай үсэг гэж бас түүхэнд алдарсан л да. Тэгээд Монгол бичгийн аясаар дээрээс доош бичдэг. Ийм ухаанаар хийсэн. Энэ бол их өөр хүмүүс. Ер нь дэлхийн олон улсын бичиг үсгүүд энэ ялангуяа авианы цагаан толгойд үсгүүд бол гол төлөвөдөө хөндлөн бичдэг. Тэгэхэд Монгол бичиг дөрвөлжин үсэг энэ төр бас тэр сэдвүүд харуулж тийм ээ. Босоо бичдэг заншилтай. Тэгэхээр тэр Монгол улсын ойлгоно гэхэнд байгаа их гүрэн бол тэр босоогоор бичнэ гэж бодсон шиг байна. Тэгээд тэр бол олон хэлийг тэмдэглэх чадвартай олон үсгтэй. Тэгээд наривчлаад яриад байвал тэр чинь хятадч тэмдэглэж болдог, монголч тэмдэглэж болдог, төвдөж мэдээж хэрэг төвдөж дундад Азийн одоо уйгур төрөг араб перс бүх хэлийг тэмдэглэж болох олцоотой ийм үсгийг зохиож гаргасан. Тийм ч учраас олон одоо авиа зогтсон гэсэн. Тэр хэлнүүдийн дурсгал нь одоо байна. Ер нь дөрвөлжин бичгийг зохиосон яг нэг талаар тэр шинжлэх ухаанч монголчуудын тэр олон ухсаатнаа хэл авьяаг тэмдэглэж байгаа талтай. Нөгөө талаар зүгээр ингээд бодож яхад Ховлын хаан бод
тэр том Хэтэд гэдэг чинь хүн ам нь одоо жууны 90 хэдий гэдэлсэн тэр том гүрнийг захирахад Монголын яаж Монголоор нь авч үлдэхгүй гэсэн үнэхээр бодсон шиг юм байл. Тэгээд бол тэр одоо зүгээр одоо сорволжид тэмдэглэснээр бол нэгдвэл энэ одоо хаана хөвгнийг өргөмжлөх ёсыг албан ёсоор бай болгосон. Тэгвэл одоо энэ хаана ах トゥ хоёр бас одоо суурин болоолдож тэмцэлж хаан суусан гоцаад ер нь одоо урдаар хаан өргөмжлөх ёсыг бай болгоод жогол юм бол одоо хааны асуудал шүү дээ. Тийм учраас тэр хаан хөвгөн хөргөмжлөх ёсыг бай болгоод тэр хүнийг хаа авчир сурганууд яах вэ тэнд бас күнзийн сургаал янз бүрийн шашны номд үзүүлдэг хар хором төвтэй Монгол нутагтаа өвгдөөцийн голомт гэж бичиж байгаа гэдэг сурвалдаа Чингис хар энд авчир тэр хаан суурин жалгамддаг хөвгнийг боловсруулж авдаг юм байна. Одоо ихтэй дөөрөө тэр номхон яг энэ асуудал дээр ярьж байгаа одоо таны дөрвөлжийн үсгийн соёл одоо таны хэлснээр Ховлын хааныг бол хүмүүсийн өвгөөсгээд байгаа их олон юм байгаа юм л да. Хэд хэд юм байгаа. Тэрний нэг нь бол ер нь Ховлын бол энэ монголчуудыг аваачаад хятадын дунд суулгах гэсэн. Нэгдүгээрт. Хоёрдугаарт хятадын одоо соёлд нэвтрүүлчих гэсэн. Гуравдугаарт бол Ховлын ерөөсөө одоо анханасаа хятад одоо их тийм хүмүүжилтэй хятадын одоо соёлыг шүтсэн ийм байдалтай гэсэн. Гэтэл надад эргээд харахад бол харин ч Ховлын бол нэлээд цэргийн тийм ихэнх үедээ бол одоо Ховлын бол их цэргийн юутай хүн шүү дээ. Тийм ээ цэрэг удирдах цэргийн удирдах гэсэн цэргийн жанжаа хүн л дээ ер нь бол тийм. Үнэхээр монголчуудыг хятадчилсан юм уу? Одоо сорволжийн мэдээвэл тийм баримтууд байхгүй. Харин тэрнээ эсэргээр харин Монголын соёлыг дэлхийн нийтийн соёлж хандуулсан хүн аман бас одоо тэр геттэдийн бүх одоо ноёрхож байгаа хүн аман дөрвөндөө суусан шүү дээ. Хамгийн дээр дэсэнд нь бол монголчууд. Одоо ноёрхож үндэстэн. Тэр нь ч гэсэн яг өөрийг нь одоо монголоор нь байлгах юм бас одоо тустай болсон юм байлээ. Жишээл одоо Юань улсын бүт чинь тийм шүү дээ. Одоо Юань улс бол хамаг анх одоо геттэд можийн дүрмийг бай болгосон. Төв бичгийн мож гэж одоо төвлөн жасах яам юм тийм янз бүрээр орчуулдаг. Хамгийн дээр төр жархааны байгуулга байхгүй юу? Тэрнийх нь одоо доор нь бол 6 яамтай. Зүүн баруун гард нь бас одоо цэргийн явдлын яам, бичгийн явдлын яам хэдий яамтай одоо хамгийн тэр төвлөн жахрах яам буюу одоо төв бичгийн можийн одоогоор бол ерөнхий сайдын тушаалыг бол хаан суурин жалгамтлах хүн тайж хариуцдаг байхгүй давхар хариуцаад явна. Өөрөөр хэлбэл хаан суурин бэлтгэж. Тэгэхээр бол одоо Юань улсын ингээ ерөнхий төрийн бүтцийн үүсгэд бол нэг давхар бүтцтэй хослон бол дээр талд нь бол Монголын одоо уламжил төр ёсны тогтолцоог тэр аяараа явж байгаа. Одоо тэр Төмтийн ноёнч байна уу, хаан хөвгөн хаан суурин жалгамтлах ёсон зайд байна уу, тэнгэр дах ёсон байна уу, бөөмөргөлийн ёс заншлаар оршуулгын ёс заншилж байна уу, дотооддон одоо яг тэр хотын дотор хот, улс төрийн дотор улс төр тиймэрхүү нэг системээр яг төрийн ноёрхлон аваад явцсан юм. Систем. Яг үүнтэй уялдаад Монголын Их Монгол улсын үед энэ өнөөгийн Монгол улс, давааны арын Монгол одоо ямар байсан юм бэ гэж археологийн дурсгалаар бол ялангуяа мэдэгдэн тийм ээ. Түрүүнд хэллээ. Бат хоёр маань. Ер нь Монгол нутагт энэ Юаны үеийн хот суурны үлдэгдэл юм уу? Одоо Юаны үеийн дурсгалуудын талаар ямар мэдээ сурагч юм бэ? За Юаны үеийн одоо Монгол нутагт археологийн дурсгалыг үндсэнд нь бол хэд хэдэн төрөл болгож судлаачлал ангилдаг. За хот суурны дурсгал, за бул шоршуулга, за хадны бичээс, гэрэл төвчрөөний бичээс, за гэх мэтлэнгээр ингэ төрөл зүйл болгодог. За тэгээ би энд түрүү ярьсан тэр Юаны үеийн хар хоромд байгаа тэр онцгой гол сүм гол их сүмийн талаар бас жоохон дэлгэрүүлж ярих хүсэлтэй байна. Тэгээд за ингээд 2000-аас 2006 оны түрүүний Монгол Германы хамт улсын хар хором шинжилгээний ангийн энэ барилга гол барилгыг одоо ордон гэж үзчихээс энэ барилгыг судалж үзэхэд энэ дээр байгаа олдуруудын за бараг 20,000 шахам олдур гарсан. Энэний бараг 3.2-оос илүү нь бол бурхны шишний холбогдолтой бол олдрууд байсан. За эндээс олон одоо хүний биеэс одоо том хэмжээтэй бол 5-аас 7 бурхан байсныг бол тогтоосон. За мөн түнчлэн одоо 100 гаруй мянган цац гэж хэлдэг энэ бурхны шишний одоо суурган дотор хийдэг энэ жижигрүүлсэн шавар дүүрс байна. За жижиг энэ бурхны шатаасан юм шавар баримлууд гих мэтлэн. За мөн түнчлэн тэр зузаан 3 м давхар энэ шорон суурийн доороос нь бол одоо дөрвөн газраас нь шүншиг гарсан. За голоос нь болсон. За ингээд бол энэ барилгыг нийт хитэн малтаад гаргаад хэрэгт 64 багантай болох нь бол тогтооцсон. Энэ бол урдны судалгаагаар тийм байсан. За тэгээд яг энэ суурийн дээр нь энэ барилга байгууламжид байгуулсан шал хаан туурганы үйлдэл гэх мэтлийн архитектурын нүсэр том
энэ цогон байгуулалтууд бол үлдсэн байсан. За эндээс нь харахад бол хэдийн янзын шалтаа. Тухайн бол шал нь бол ийм сайхан ногоон паалантай, гялалцсан ногоон паалантай. За тийм биш мөн түнчлэн ертөнцийн дөрвөн зүгээс бол гол руугаа танхимынхаа гол руу явсан ийм ташуу тоосгон шал гээд ингээд энэ дээр байгаа энэ нийтдээ энэ археологийн энэ архитектурын бүтэц зохион байгуулалтууд бол ерөнхийдөө энэ бурхны шашны мандлын одоо яг тэр дүрсийг бол бэлгэдлийг энэ агуулсан маягтай за төвд хийцэн ийм барилгын байгууламж болон тогтоогдсон. За тэгээд ерөнхийдөө бол энэ барилга маань одоо энэ бурхны шашны холбоотой магадгүй одоо тэрний энэ барилгын өмнө талд нь одоо бид бүхэн мэдэн дээр хар хойронд очисон, хар хойны төр дээр очисон том мэлхий юу суурьуд гэрэл төшөөний суурь. За тэр гэрэл төшөөний дэрэгдээс бол 1984 онд бол анх манай түүх хүрээлэнгийн шинжилгээний анги бол гэрэл хөшөөний хэлтэрхий бол олж исэн. Энэ бол 1346 оны бичээс гэж бол одоо эрдэмтдийн бол алдаршсан. Нийтдээ тий тогоон төмөр хааны үед тий босгосон. Сүүлч яна одоо тэр бичээс тэр хөшөөний нийтдээ 7 ширхэг одоогор бол гэрэл төшөөний анхаарал олдоод байгаа. А тэр юун дээр мэлхий чулуун дээр бол суйрлуулж исэн байна гэж үзсэн. Та тэр бичээсийн ерөнхий утга нь бол одоо анх бол одоо хар орон хотыг Чингис хааны үед үндэслэн байгуулад за ингээд хотын анхны барилга байгууламжуудыг бол энд байгуулсан талаар өгүүлсэн байдаг. За тэгээд тэр дотроо бол нэг онцгойлон яг Юань гүрний үед байгуулсан их сүмийн талаар бол яг бүр тусдаа ингэж бич тэмдэглэсэн юм дурсгалын өшөө босгосон байдаг. За тэр бичээсэн дээр бичснээр бол 1300 одоо 1311 онд бол Чингис хаан болон Өгөөдөө хааны үед бол одоо хар хоринд буддын асар том сүмийн суурийг тавиад за хожим нь бол 1311 онд 1256 онд бол Мөнх хааны үед бол 5 давхар гэж байгаа. 5 давхар 300 чи 300 тохой өндөр ийм асар том сүм суургыг байгуулсан. А тэгээд хожим бол 1311 болон за 1342-оос 46 онд хамгийн сүүлд одоо тогоон төмөр хааны үед бол барьж дуусгаад тэгээд энэ дээр Чингис хаанаас эхлэж монголчууд бурхан шашны бас тийм ээ суурь тавьж ийсэн гэдэг нь бол мэдээж. Тэгээд тэр сүмийг одоо ингэж барьж байгуул дуусгаад энэ дурсгалын өшөөг бол босгууллаа гэсэн юм тэр хөшөөн дээр бичээсэн. За сая Батбаярын хэлдгээр бол Юань улсын сүүлчийн хаан тогоон төмрийн үед тэр нүсэр 64 байганд одоо их орд магадгүй одоо Монгол нутаг дээр байгуулагдсан хамгийн том бурхан шашны сүм байж магадгүй. Ер нь одоо мэдэгдэж байна. Тэгээд бүр нэр нь хүртэл тодорхойгоо бичээсэн дээр тий. Хятад Монгол хоёр бичээстэй хоёр хэлээр бичсэн. За Хятад бичээсэн дээр бол Юань гүрнийг мандуулах асар гэж байгаа. Судлаачд бол тэгж буулгаж байгаа. За Монгол бичээсэн дээр бол цогт их сүмийн гэр гэдэг ингэ бичсэн байгаа. Тэгээд бодглохлоор юу нөгөө ар давааны ар орхигдох тэр чинь бүр шашин соёлын бурхан шашны тийм ээ асар том одоо газар болж байсан. Одоо Тунбаатар гол сайн мэднэ Монгол нутгийн бас хад чулууны бичээсэнд дөрвөлжин үсгийн олон дурсгалууд байна. Тийм ээ? Тийм. Одоо энэ тухай бас та ярьж хөө. Тийм. Ер нь дөрвөлжин үсгийн бичээс бол олон зүйлээр үлдэж байна. Одоо нийт зарлиг бичиг бол 40 орчим үлдээд байна. Тэр дөрвөлжин үсгээр бичсэн зөвхөн монгол хэлээр шүү дээ. Тэрний 20 орчим нь бол цаасан хэлбэрээр энд хадгалагдаж байна. Нэг 20 орчим нь бол чулуун дээр байна. Тэр нь дандаа голцоо сүм хийдийн зарлиг бичгүүд. За бас хад чулуун дээр бэхээр бичсэн дөрвөлжин үсгийн дурсгал Монгол дөрвөлжин зэрэгцүүлсэн маяг. Тий. Нэг хэд олдоод байна. Энэ нь бол монгол хэлээр байгаа цөөн үгтэй бичгүүд боловч монгол нутгаас хэд олдоод байгаа. Одоо энэ хүйтнийх гэж байна. Өшөө энэ бүрэг хангаад бас жаахан байх шиг байна. Хинти талдч байх шиг байна. Өшөө цаашаа Сүхбаатар дууч нэг жаахан байх шиг байна. Бүр өвөр Монголын хянган талаас үйл үед бас нэг жаахан бичиг гараад байна. Эднэр бол голцоо тэр мөнгө тэнгэрийн хүчин дор гэж эхэлдэг монгол дөрвөлжин үсгээр нэг ажил тэр хаадын сүр хүчийг илтгэсэн үгээр эхэлсэн бүдэг бодог бичээсүүд бол
үлдээд байна. Тэгэхээр энэ явдал бол ерөөсөө Монголын тэр нэг хүчрхэг мандаж гарсан үеийн улбаа хадгалаад байгаа. Тэд нар бол голцолов Юань улсын үеийн бичээсүүд байна. Тэрнээс хойш бичсэн гэхээр маяг байхгүй. Тэгэхээр тэр жишээлбэл дөрвөлжин үсгийн файз байна. Тий. Олон жижиг дурсгалууд байна тийм ээ? Янз бүрийн. Жишээлбэл Эрмитажд хадгалагдаж байгаа нөгөө алдарт хүрэл файз эднэр чинь бол мөнгөн файз эднэр чинь дөрвөлжин үсгийн. Тий. Миний үсэнсгэд байгаа бас дөрвөлжин үсгийн. Тий. Тэгэхээр Монголын энэ монголчууд тухайн үед хаан савлаж байсан тэнд дөрвөлжин үсгийн улмөр байна да. Байна. Тэр дөрвөлжин үсгээр бол олон тамга байна. Тэрнээс гадна тэр алт мөнгөн тэргүүт авсан барс тэргүүтээ алт мөнгөн гэрэг файз гэж ярьдаг. Энэ бол хэд хэдэн газараас одоо уталжин хэлбэртэй, дугуйргын хэлбэртэй ер нь нэг 10 гаруй лав мэддэгдээд байна. Зарим үед бол тий бас сүүлийн үед бас нэлээ хэд гараад байна. Зарим нь одоо их нарийн шинжилдэг эрдэмтэн улсууд бол хуурамч дөөрэмл хийц байж магадгүй гэж байна. Зарим нь бол жинхэнэ тэр дээд үеийн дурсгалч байж магадгүй. Тэгээ энэ бол одоо дэлхийн алдартай үзэсгэлэн музейнүүдэд ихтэй сургууль археологийн хүрээлэн газруудад цөөн тоотооч гэсэн байна л да. Төвдийн архивд ч байна. Энэ газар сайгүй хадгалж байна. Тухай ягаад би ярьж байгаа вэ гэхээр хадны бичиг Монгол нутагт археологийн дурсгалын тухай ярьсан шалтгаан бол ер нь энэ сүүлийн үед Юань урны үеийн Монголын түүхийг судлахад энэ Монгол нутагт байгаа эд өлгийн зүйлс, бичиг үсгийн дурсгал ямар одоо дэвсгэр суур болж одоо судалгаанд нэмэр хандив болж байгаа юм бэ гэдэг талаар илүү анхаарч байгаамаа. Тэгэхээр Монголын Юань урны түүхийн судалгаа бол мэдээж дэлхийн дахинд маш их өрнөсөн. Ер нь Юань урны түүхийг судлах гэдэг бол Евразийн бүс нутгийг судлах, дэлхийн түүхийг судлах гэдэг нэг том чиг байгаа. Ер нь Юань гүрэн бол хүндрэлтэнд одоо ялангуяа энэ Евразийн бүс нутгаар тогтсон хамгийн том эзэнт гүрэн байхаа. Ил хаантын улс, Цагаатайн улс, Алтан ордон улс ихэнх үедээ бол Юань улсад захирагдаж, Юаньтай харилцаж, Ромын одоо худалдаачин, за тэгээд одоо Арабын худалдаачид, Европ дахныхан, дорн дахныхан бүгд л одоо анхаарлаа хандуулж байсан ийм одоо том эзэнт гүрэн. Монгол нутагт түрүүнд Батбаяраас би асуусан бас Ховлын хааны сүрийг бадруулагч их ордог гэж. Тэ. Хятад бичгийн бас нэлээд байна тийм ээ. Хятад бичгээр бичигдсэн бичээсүүд бас Гамалын орд байна. Гэтэл дээрээс нь одоо манай сүүлийн үеийн археологч залуучууд маань олж илрүүлээд байгаа Юаны үеийн язгууртнуудын дурсгалууд маш их олдож байгаа. Буш оршуулганууд. Тэр нь одоо яг Юаны үеийн нөгөө одоо шил өмнө гойс олдсон цагаан ханангийн одоо дээл малгай гутал бол яг одоо нөгөө язгууртан хүмүүс эдэлж ийсэнтэй адилхан байх шийдэ. Тэгэхээр Монгол нутаг бол археологийн бичиг үсгийн дурсгалын хувьд бас Юаныг судлахад гол улс орны нэгэ гэдгийг үзэгчд маань бас та бүхэн анхаарч байгаа хаа. Ингээд Юаны үе дээр нэг ярих томоохон асуудал байгаа. Энэ бол Ховлын хааны их цэрэг дорн зүгийг дайлсан тухай та нэг ярьж байгаа ч тийм.
манай үзэгчдэд бас сонирн ба. Ховлын хаан гэхлээр ерөөсөө Японд одоо яаж довтлсон тухай нууц төвчөнд нэг бадаг үг байдаг юм а Чингис хааны хэлсэн. Хорвоод ирэхий удам хүн ард өргөн одоо нутгаан өргөдгөж харийг сууя гэсэн байдалтай. Тэгээд бол одоо Чингис хааны үеэс эхлээд Өгөөдөө хааны үед бол баруун дэшээ одоо Монголын морин туурай хүрж болох гажир бүхэн хүрээд одоо Алтан ордны улсаас эхлээд одоо цагаатайн улс байгуулагдчихсан. Ховлын хааны үед бол Чингисийн ачийн үед бол ер нь одоо үлдсэн нутаг дэвсгэр бол дорн дахин байсан юм лээ нэг угаа хэлэхэд. Тэгээд одоо Мөнх хааны үеэс эхлээд өмнөөс сум улсыг дайлж эхэлсэн шүү дээ. Мөнх хаан одоо Сөрч Мамажид байлдаж явж байгаад 1259 он тэнд ээж үү гэдэг газар таалд өгсөн. За тэрийг жалгаад Ховлын хаан өмнө Фарантад байлдаж явж байгаад одоо Ховлын хааны одоо хамгийн их ачийн хуваар одоо хаан ширээн залгамжилсан. Хаан ширээ залгамжилсныхаа дараа одоо үргэлжлэн тэр одоо их эзэн Чингис хаанахын өв эцгийнхэн тэр байлдан дагуулах ч юм уу, эрхшээх ч юм уу одоо дохинуулан засах бодлогоо бол хэрэгжүүлж ирсэн. Тэгээд одоо дорн тийшэн бол харин солонгосчууд өөр бодлого авсан. Солонгос бол одоо Их Монгол улсын үеэс тэгээд нэг хэсэг дагаж орон дахиж урган дагаж орон ингээсээр байж тэр Ховлын үед ирсэн. Ховлын хаан бол шууд одоо энд барьцаанд байсан өнөө вангийнхэн хөвгдийн тавьж явуулаа. За хоёул бол найрамдалтай чи миний зүүн гар болоорой. Одоо би дүү болоорой. Одоо ердөө хүү болоорой гэсэн сайхан найрамдалтай. Тэгээд солонгосоор дамжаад Явхоныг бол довтлсон 2 удаа дайсан. Гэтэ довтлохоос өмнө бол ер нь Ховлын хаанаас олон элчин томилсон юм билээ. Ер нь 10-аад удаа элчин томилсон. Одоо тэр Ховлын хааны Явхонд явуулсан жагтал нь байгаа шүү дээ. Ян улсын судардч байдгийг. Одоо Монгол улсын их хаанаас Явханы ваанд илгээ байгаа. Тэн дээр одоо тэр агуулгыг уншиж яхад бол яг тийм нэг дайлан довтлох санаагүй одоо хурш зэрэгэлдээ орсон улс нэгэнтээ одоо хамтран нөхөрсөг байя л гэсэн санаатай. Харилцан амар мэндэн асууж байя гэсэн чинь би одоо танд олон удаа жагтал явуулгаж чигээр ямар ч арайгүй. Чигээд одоо хамх сүлдэн аргагүй. Явханыг бол дайлсан, 2 удаа дайлсан. Гэтэ одоо тэр дайлан хар шуурга элчийг нь хүртсэн одоо Японууд. Явханы 2-3 хэд удаа утсан элчийг нь ерөөс өнгөөцсөн. Одоо тэр нь Явханд байгаа ш Токиод тэр одоо элчийг өнгөөсөн хамгийн тэр тодорхой гөшөөтэй сум байгуулад өгсөн. Тэн дээр одоо тэр элчээр явсан улсуудын тэмдэглэл байдаг. Альч улс орны хуйлдуулын элч одоо элчин хүн бол нэг улсыг төлөөлж явах учраас дархан эрхтэй гэдгийг бол монголчууд дэлхийн нийтэд одоо баталж өгсөн бас. Ховлын Японд довтлсон нэг шалтгаан бол алтан аргамжийг дасалсан. Чингис хааны өрөндөд довтлсон явдал бол алтан аргамжийг дасалсан. Ер нь тэр бол нэг үндсэн шалтгаан нэг аврагдтал байж таа эднэр. Тэгээд яг хөө тэгээд Явхан жигүүд 2 удаа дайлсан одоо янз бүрийн дайлан шуурга таарад тэр бол амжилтанд түрээгүй. Тэгээд Ховлын дараа хаан одоо ачин төмөр хаан жалгамжсан. Манай үзэгчд маань их сонирхдаг сайхан харьцаатай явж байсан. Японд довтлсон Ховлын флот үндсэн одоо хүмүүс нь хэн байсан юм бэ гэдэг. За. Энд бас одоо түүхчид янз бүрийн таамаглал байдаг л да. Ер нь бол яг хөө зэрэг удирдсан нь бол Монгол зэргүүд, Монгол ноёнууд. Гэхдээ бол ганц 2 гэтэд ноёнууд байгаа. Гэхдээ сүн улсыг байлдлаад эжилчилээ. Сүн улсын нэлээд гэсэг чирэг шинээр даган орсон чирэг гэж Ян улсын чиргийн бүрэлдэхүүнд шинэ чиргүүд байгаа. Энэ чиргүүдийг ёстой яах вэ гэсэн асуудал одоо гетийн түүхчдийн бичснээр бол Ховлын хааны одоо толгойг өвдгсөн, шүдийг өвдгсөн асуудлын нэгэ гэдэг. Ингээд бол бараг тэдгэр чиргийг дайнд жолоос бодгоод явуулчихвал одоо Ян улсыг эсэргүүцэх чиргийн хүч буурна. Ян улсын одоо ерөнхий төр барихт нь болчихын дүшиг болгочихлоо гэсэн санаагаар хэрэг дээрээ тэр жолоос илгээсэн гэсэн тийм таамаглал байгаа. Гэхдээ нөгөө талаар Ян улсын үед бол тэр усан онгоц хийх мэрэгжил бол маш өндөр төвшөнд төгссөн. Гэхдээ өнөө чирэг дайнаа тийм одоо онцгой шалтгаанчийн түргэн шиг яасан учраас тэр ярим усан онгоц бол яг тэр мод нь одоо гүйчэд гатаагүй байсан үед ухсарсан ч юм уу. Тийм учраас тэр дайлан шуурганд бас яхан давтамж мөтэй. Тэгэхээр Ян улсын үед бол тэр усан онгоцны хийх мэрэгжил маш өндөр байсан учраас Мин улсын үед жөнхөө гэдэг нь одоо баруун дайлаад орсон гэд яриад идэг. Тэр Ян улсын үед хийсэн мэрэгжлийн хүчинд орсон гэж гетийн эрдэмтэн бас биччихсэн байна байлаа. Ямар ч гэсэн одоо тэр Ян улс Явханы дайлсан бол нэлээд олон талын шалтгаантай бид ганц талаас нь үжиж болохгүй. Нэгдээ тэр элчийн 2-3 удаа элчийн хөнгөөс нийтдээ 6 удаа элч томилсон байдаг юм билээ. 3000 зүй ясны одоо. Тэгвэл одоо тэр үед чинь одоо усна ямар ч гэсэн олон улсын дипломат харилцаанд нийцэхгүй учраас дайлах нь яг зүй ясны хэрэг ямар ч хариу бараагүй ер нь Явханы талаас. За бид нар аян дайны тухай ярьж байна. Японд довтлсон юм уу? Солонгостой найрамдлын харилцаа тогтоосон юм уу? За өмнөд хятадын өмнөд мужуудаас бол үндсэндээ Ховлын хаан болон Монголын Юан улсынхан бол айсан биш. Тэр нөхцөл байдалд бол амьдран суухаас илүү татвараа аваа сууж байвал
одоо тийм ээ өөрийн харьяанд авж ирсэн. Гэтэл давааны арын монголчуудад бол үүндээ хятад хүнийг алхуулсангүй шүү дээ. Тийм ээ? Хувлаа хааны бол Хувлаа хааны үед бол зүгээр эдийн засгийн хувьд бол давааны арын можид одоо давааны арын мож гэдэг чинь өнөөдрийн Монгол улсын нутгаар хийж гарлагддаг шүү. Одоо өнөөдрийн хэрэг хэлмэр баг хойшоо нэгмтэй далай хүртэр мөсөн далай хүртэр явдаг нутгуудыг багтааж ирсэн байл. Ер нь давааны арын можийн нутаг дэвсгэр нь. Ер нь бол одоо Юань улсын тэр тэмдэгдүүдийн үүсгэд бол ер нь одоо эдийн засгийн талаар, мэрэгжлийн талаар одоо хаяа нэг хятад хүн томилж мэрэгжлийн зөвлөгөө өгдөг тэр шууд буцаачих. Тэгвэр тоотой 81 хүн ирүүлсэн гэх мэт. Тэгээд тэрийг жог хугацааны дараа буцаачихдаг. Ерөөсөн бол тоогоор нь буцаана. Яг одоо энэ хүмүүгийн үед нь байгуулагдсан гэрээ байгаа шүү дээ Монгол хэлтийн хооронд энэ урж байгаа хэлмээр ер нь хилэн болгоё. Мин улсын хаан удаа дараа л энийг бас хүлэн зөвшөөрж ирсэн. Ер нь хэдүүлээ энэ гүрэл энийг баримтлаа. Чи тэр давааны хардаан дайтан зэрэг живсэгтэйгэн бай. Би энэ малгай яхраад энэ урт юугаа урж байгаа хэрмэх өн байя гэж. Урж байгаа хэрм чинь бол одоо яг Бээжин хотоос 18 килил ард байгуулсан байхгүй. Тэгэхгүй яг Бээжин хот чинь Монголын нутгаа гэж одоо амар гоён гаргасан дүн нутул ортой. Урж байгаа хэрмээ барихад гэтийн сурвалжийн мэдээ байдгийн Чин шугаан барьсан байхгүй анх эхлээд одоо гэтийн анхны хаан гэдэг. Тэр монголчуудыг буюу нүүдэлчдийг хойшоо өнөөдрийн югаар хэвэл 350 км хойшоо төр зигээд байгуулсан гэж байгаа тэрийг амсан. Тэгэхгүй Монголын нутгийн нүүдэлчдийн нутаг Бээжингээс урд 200 км байх байхгүй юу? Тий. Тэгэхээр Монголын Юань улсын түүхийг ярилцахад сая бид нэр ярьж байна. Хувлаа хааны бодлого, Хувлаа хааны дараагийн хаадын бодлого, бас Хувлаа хааны баримталжсэн тэр Монголын их хаадын баримталжсэн бодлого ямар нэг хэмжээгээр бол алдагдахгүй явж ийсэн. Энэ бол зүй ёсны. Гэхдээ тухайн оршин байх соёл, оршин байх нөхцөл тааруулж бодлого үйл ажиллагаа бол өөр болж ийсэн. Монгол нутагт байгаа археологийн дурсгалууд шинээр хийгдэж байгаа энэ судалгаанууд бол Юань гүрний үеийн түүхийн бас шинээр харах нөхцөлийг олгож байна. Ялангуяа одоо цогт их сүм. Үнэхээр одоо Юань улсын үед хар хоринд цэцгэлэн хөгжиж бурхан шашин дэлгэрч байсан. Дээрээс нь одоо бүр Юань улсын үед бичиг үсгийн соёл. Юань улсын үеийн бичиг үсгийн тэр дөрвөлжин бичгийн соёл ямар одоо уудам тал нутагт Юаны эзэрхлийн сав нутагт оршиж байсан бэ гэдг нь бол энд харагдаж байгаа. Тийм ээ? Тунбаатар. Тэгэхээр энэ дээр бас нэг хэдэн үг хэлж болно. Яагаад гэвэл Монголын тэр эзэн Чингис хаанаас эхлээд Юань улсын их хаан Хувлаа Сэцэн хаан хүртэл бол нэлээд улсууд бол энийг дайчин эрэмгийн морд унаа сайтай цэрэг зэвсэг тэр үедээ бол одоо шалгарсан сайн ийм улсууд бол нүүдэлчд мөртлөөсөө их том газрыг одоо бичээрийн төлөө тэмцэж олоод тэгээд тэндээ яагаад чимдээ нэг тогтоон барих арга олоод байсан шиг байна гэж одоо эрдэмтэд энгийн улсууд ингэж боддог байж. Гэтэл одоо сүүлийн үеийн судалгаа энэ бичиг үсгийн дурсгалаас хараад байхад бол тэд зөвхөн тийм цэрэг зэвсэг морь унааны хүчээр биш эрдэм ухаан одоо бичиг үсэг тэгээд тэр бичиг үсгтэй байна гэдэг чинь хууль журамтай тэрүүгээрээ одоо захир эрхцүүтэй засаг захиргааны одоо алтгаад байдаг. Тэгээд тэр нь тамга тэмдэгтэй зарлиг тушаал нь одоо ёсоор явдаг алав татвараа одоо авч чаддаг юм байж гэж. Тэгээд зарим эрдэмтэнгүүд бол дөрвөлжин үсгээр одоо олигтой ном хэвлэлийн дурсгал байгаагүй өтер гэж ярьдаг хүртэл удаа байсан. Гэтэл сүүлийн одоо энэ дэш эртний археолог малтлагын шинжлэх ухаан чинь бас их тусалсан. Ягаад гэвэл одоо дөрвөлжин үсгийн томоохон ном хэвлэлийн хамаг дурсгал тасархаанууд бол эртний малтлаг судалгаагаар олдлоо шүү дээ. Одоо Турфанаас эхлээд Сувшидийн дэвтэрчилсэн Монгол хэвлэлийн тасархаа олдсон. Дун ухаанаас бол Сувшидийн мөн сударчилсан Монгол хэвлэлийн тасархаа олдсон. Яг сүүлийн үед бол хар хотоос бол Павглам өөрийнх нь зохиосон Хувлаа хаан тэр хан хүү Чингэм хоёрын дурдхаж хийлгсэн ном шиг байна. Яг нэр нь бол Чингэм дурдсан гэж байгаа боловч ард нь одоо эцэг Хувлаа хаан 9 мэнд байсан цагаа. Тэгэхээр тэр бол одоо ертөнцийн хамаг ухааныг энэ яаж үүсэж бий болсон
хойштой яаж аж төрөх үү гэдэг онцгой номлолыг зохиолохыг дурдсан. Тэрнийг нь бол тэр дорн одоо Павлан бол зохиож өгсөн. Энэ бол төвд хэлээр бол шижээ аравсал гэдэг, монгол хэлээр бол мэдэгдэхүүнийг бэлэгтэйг ийгүүлэгч гэдэг ном байгаа. Тэр номыг тэр даруйд нь монгол хэлээрээ орчуулад модон бараар дөрвөлж үсгээр хэвлсэн. Одоо хэдхэн жилийн өмнө хар хотын тасархай дотроос гарч ирсэн. Тэрнийг одоо бид нар олж таньж тогтоож чадсан. Тэгэхээр тэр бол дөрвөлжин үсгээр монгол бичгээр монголчууд бол эрдэм ухаанаар тэр эрх сүрээр хууль журмаар тэр их гүрнийг одоо барьж байгуулж атгаж удаан жил захирч чадсны жишээ баримт болж байна. Тэрнээс гадна ч одоо Японы Рюкоку их сургууль бас монгол хэлээр бичсэн нэг номын тасархай байна. Одоо ямар номын хараахан эрдэмтэд нь тодолж чадаагүй байна. Бас хар хотын тасархаанууд дотор бол жижиг сажиг монгол дөрвөлжин үсгийн дурсгал бол олон байна. Томоохон ном олдоогүй ч гэсэн. Тэгээ бусад хэлээр бас жаахан ном бар бичмэл ялангуяа хаттаар бол одоо 100 овгийн нэр мэтлэнгийн юм байна. Бас том номнууд орчуулсан мэдээнүүд бол түүхэн сурвалжид байгаад байгаа. Жинхэнэ их нь олдоогүй ах жишээтэй байна. Тэгэхээр бидний ярилцлах цаг өндөрлөж байна. Монголын түүхийн нэгэн томоохон үе, монголчуудын бахархалт түүх, Их Юань улсын түүхийн нэгэн хэсгийг ярихад монголчууд бол сэрэг зэвсгийн хүчээр сүр хүчийг үзүүлж дэлхийг захирснаас гадна дэлхийг төвхнүүлэхдээ эрдэм ухаан, хууль цааз, ёс журам энэ бүгдийг одоо эрхэмлэж энэ их эзэнт гүрнийг оршин тогтноож Монголын их түүхийг одоо бүтээлсэж байсан гэдгийг бол бид нэр түр багч болов ярилцлаа. Монголын Их Юань улсын түүх улам илүү нарийн судлагдах үндсэн их суурь эрдэмтэн судлаачид олон төрж бас энэ олон их материалуудыг улам нарийн судлаж улам өргөжих байхаа гэж ерөөл өргөж байна. Ингээд та бүхэнд баярлалаа.